Орой мэнд төргийн үзэгчдээ Plus TV-гээр өдөр болгон 8 цагаас 21 цаг 30 минутын хооронд явагдах дотн энэ дөр нэвтрүүлэг эхэлж байна. Тэгэхээр манай нэвтрүүлэг орон даяар DD Shantener, Sky сувгаар мөн сансар телевизийн сувгаар явж байгаа. Тун удахгүй Univision-д бас орох байх гэж болж байна. Тэгэхээр өнөөдөр зочин байхгүй бид та бүгдэд энэ 7 хоногт болсон гол гол үйл явдлуудыг мөн он сонирхолтой мэдээ Монгол улсын үйл амьдралтай холбоотой эдийн засгийн улс төр энэ болгонтой холбоотой Улаанбаатар хотын үйл амьдралтай холбоотой мэдээ мэдээлүүдийг хүргэх болно. Тэгээд анхныхаа мэдээ рүү орё. Та бүгд мөн нэвтрүүлгийн үеэр шууд утсаар холбогдоод 98 12 82 82 гэдэг шууд утсаар холбогдоод бас явуулж байгаа мэдээтэй холбоотой сонирхсан зүйлээ асууж болно. За эхнийхээ мэдээ рүү ороодох юм. Өмнө телевиз чи яагаад тасгаа олчихоо? За өнөөдөр болсон он сонирхолтой зүйлүүдээс та бүгдэд сонирхуулъя. Өчигдөр улсын хурал дээр Монгол улсын ерөнхийлөгч элбэгд орж энэ газар хөдлөлтийн талаар улсын хөрлийн гишүүдэд танилцуулга хийсэн. Тэгэхээр сая 2 хоногийн өмнө 3 хоногийн өмнө энэ хагас өдөр Улаанбаатар хотод газар хөдлөлт болсон. 4.4 баалуу магнитуудын хүчтэй газар хөдлөлт гэж болсон. Тэгэхээр Улаанбаатарт хотод 6.6-аас 7.6 магнитуудын хүчтэй газар хөдлөлтөд 30-аас 60 мянган хүн одоо нэрвэгдэх тооцоо гарчээ гэсэн нэг зүйл байна. За энийг би уншаад танилцуулчих. 1905 оны 7 сарын 23-нд Цэцэрлэг хотод 8 магнитуудын газар хөдлөлт болсон байна. 5 оны 7 сарын 9-нд Булнай нуруунд 8.4 магнитуудын газар хөдлөлт болсон байгаа. Энэ сумаар би та бүгдэд харуулж ийн яг хаана болсныг. За 1957 оны 12 сарын 4-нд Гов Алтай нурууны Арц Бог дуулд 8.3 магнитуудын газар хөдлөлт болж исэн байна. Энд чинь 57 онд. За 1931 оны 8 сарын 3-нд Монгол Алтай нурууд бас газар хөдлөлт болж исэн байна. Тэгэхээр Монгол Улсын ерөнхийлөгч элбэгд орж өчигдөр улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд оролцож газар хөдлөлтийн гамшигаас урьдсан сэргийлэх зорилгоор авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүдийн талаар мэдээлэл сонсгосон юм аа гэж байна. Үүний дараа шинжлэх ухааны академийн одон орон геофизикийн төвийн захирал Дэмбэрл нийслэлийн орчимд газар хөдлөх магадлал хэр өндөр байгаа талаар онцгой байдлын ерөнхий газрын дарга бригадын генерал Баттарл газар хөдлөлтийн гамшигаас урьдсан сэргийлэх эрсдлийг бууруулах ажлын явцын тухай товч мэдээлэл хүргэсэн байна гэж байна. Улаанбаатар хотоос 200-аас 400 км-ийн тойрогт газар хөдлөлтийн өтөвтэй голомт байдгийн байна. Онцгой байдлын ерөнхий газрын дарга бригадын генерал Баттарл мэдээлэлдээ засгийн газрын 2011 оны 95 дугаар тогтоолоор газар хөдлөлтийн гамшигаас хамгаалах үндэсний чадхыг бэхжүүлэх төлөвлөгөө засгийн газраас 2014 оны 118 дугаар тогтоолоор газар хөдлөлтийн гамшигаас урьдчилан сэргийлэх ажлыг эрчимлэх арга хэмжээ төлөвлөгөөг тус тус баталсан байна гэж байна. За гамшигаас хамгаалах бэлэн байдлыг хангах чиглэлээр ихэд бол Улаанбаатар хотоос 200-аас 400 км-ийн тойрог буюу Булган аймгийн Могод, Дундгуй аймгийн Дэрэн, Сэлэнг аймгийн Цагаанор сумд газар хөдлөлтийн гишүүний идэвхтэй голомт байдгаад хүчтэй газар хөдлөлт болсон тохиолдолд нийслэл хотод их хэмжээний хохирол учруулах эрсдэлтэй юм аа. Дээрх бүс нутагт болсон хүчтэй газар хөдлөлтийн аюулыг амжиж анхааруулах системийг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 12-аас 14 онд байгуулан ашиглаж байна гэнэ. Энэхүү систем нь газар хөдлөлтийн голомтод чичирхийлэлт мэдрэх 12 станцаас хүлээн авсан мэдээллийг боловсруулж 30 секундын дотор Улаанбаатар хотын 9 дүүрэгт байрлуулсан дууд тохиоллын 60 цамхаг болон 10 радио, 9-3 телевиз үүрэн холбооны 2 оператор дамжуулан иргэд олон нийтэд зарлан мэдээлэх юм байна.
6.6-аас 7.6 магнитудын газар хөдлөлт тэр Улаанбаатарт боллоо гэж бодоход бол барилга байгууламжийн нийт барилга байгууламжийн 22-аас 50% эвдрэл гэмтэл нуралт үүсч 30-аас 60 мянга орчим хүн нэрвдэх тооцоо гарсан байна гэж байна. Тэгэхээр газар хөдлөлт гэдэг бол хэлж ирдгөө гамшиг. Тэгэхээр газар хөдлөлт бол ялангуяа Монгол улс бол газар хөдлөлтийн бас онцгой өндөр бүсэд байдаг гэж яригддаг. Мэдээж газар хөдлөлт болоход эсхий гэрт байгаа хүнд бол аюул бол харьцангуй бага. Хотын өндөр байшинд байгаа за ялангуяа 50-60 оны дээр үеийн байшин бол одоо газар хөдлөлтөнд хэр тисхийн тэрөө сайн мэдхгүй байна. Тэгээ энэ дээр бол нийслэлийн нийт орон сууцны 3133 барилга байгаа бөгөөд нийслэлд 2011 оноос хойш нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний газар 413 барилгад газар хөдлөлт төсвөрлөх байдал чанарыг шалах үзлэг шалгалт хийж паспортчлуулан мэдээллийн санд оруулсан. Энэхүү ажлын үрэнд ашиглалтын шаардлага хангахгүй газар хөдлөлтөд төсвөргүй 166 барилга байгааг тогтоосноос 85 барилгыг дахин төлөвлөх шийдвэр гаргаж үүнээс 42 барилгыг буулгаж шинчилж барих ажил эхэлсэн юм аа гэж байна. Тэгэхээр би одоо өөрө герман төгсөн барилгын инженерийн хувьд бол бодож байгаа маа энэ сүүлийн одоо 25 жилд барьсан өндөр барилгуудаас газар хөдлөлтөнд ер нь хэдэн дисх юм бол та сайн мэдхгүй байна. Яагаад тэгэхээр одоо жишээ нь 325 цементиг change 425 гээл одоо зардгийг одоо хүм болгом хийдэж байгаа. Ууц савын солиод гаднах бичиг хаягийн солиод зарж байгаа. Мөн одоо нэг хэсэг бол хятадын хольх одоо Улаанбаатар хотод байдаг хятадын хольх төмрийн үйлдвэр гэдгүүдээс арматур авсан. Аваад барилга барьж ирсэн. Тэр нь бол арматур бодит байдлаар бол арматур биш зүгээр л төмөр хайлуулаад харт голцоо төмөр болгоцсон. Одоо элдв төмрийн хог хаяг тийм барилгуудыг хүртэл сүүлийн энэ 25 жил маш ихээр баригдсан. За магадгүй явж явж нөгөө муу хилээд байдаг орос ахнырын үед барьсан 19-р хороолол 16-р хороолын 5 давхар огсрмол барилгууд одоо микрийн тэр хідэн гол огсрмол барилгууд бол ер нь гайгүй сайн чанартай гэдэг би өөрөө огсрмол барилга үйлдвэрлэлийн нэгдэлд төмөж герман төгсөж ирээд ажиллаж исэн хүний үед бол маш сайн мэдж байгаа. Тэр үед бол одоо 5 давхар огсрмол барилгыг барихдаа 2 ханы ингээд 5 газарт яг энэ хуруу хэмжээний 4 хуруу хэмжээний хуруу зузаан ийм төмрөөр 2 төмрийн уулзвар гагндаг байсан. Сүүлдээ одоо намайг ажиллаж явах тэр 80-аад оны үед бол 5 газарт нэг эрхүү хурууны чинээ ийм арматур төмрийг гагндаг болсон юм. Тэгээд бид нар бол заримдаа шалгалт хийгээд барилгын угсралтын ажил шалгалт хийж яхад нөгөө төлөвлөгөө норм яарснаас болоод 5 ингээд дээр доор дунд нь ингэсэн 5 арматур төмөр гагнах байсан. Зарим газарт 3-ыг гагнсан тиймүүд гарч ийсэн. За 90 оноос хойш одоо чухамдаа юу болж байна гэдгийг одоо хэлэхэд бэрх газ өндөр өндөр барилгууд баригдаж байгаа үнэхээр газар хөдлөлт болох юм бол чухам ямар шүү хэмжээний гамшиг гарах вэ гэдгийг бол урдчилж хэлэхэд маш хэцүү. Дэлхий дээр одоо газар хөдлөлтийн өндөр өндөр бүсэд байдаг орнуудад одоо газар хөдлөхөд бол маш их олон хэмжээний хүн нас барж улс их оронд бол нэг хэмжээний хохирол учирдаг. Хятадын газар хөдлөлтөөр 200 мянга гон одоо нас орж исэн түүхвээ Гаитид газар хөдлөхөд Гаити нийслэл бараг 90% сүнжээсэн. Тэгэхээр энэ мэдээллийг та бүгд үзьяг бол Dorgo.cg-ийн сайт дээр байгаа. Энэ гарчхын, энэ гарчхийн дагуу үзэж болно. За дараагийн мэдээнд оръё. 24 цаг эмэн гэдэг сайт дээр гарсан байна. За юу гарсан бэ гэхээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлынхны ээлжит тансаглал гэж байна. 12 сая төгрөгөөр нисдэг төрөг түрээсэл цэцээгүүний оргилд гарсан нэ гэсэн ийм нийтлэл байна. Өнгөрсөн 5 гарагт Богдхан уулыг тахих ёслол болов аа гэн. Гэтэл энэ үеэр хөхтөө хөөтэй гэмээр нэгэн үйл явдал болсон нь олны дунд онгой мэт яригдж байна. Онгоноос ялгаатай нь бодит болсон үйл явдал юм аа гэж байна. Та тухайн өдөр богдуулыг тахихаар ирсэн ерөнхийлөгч Илбэгд орж ерөнхийлөгчийн тамгын газрын дарга цагаан улсын их хурлын гишүүн байгаль орчин ногоо хөгжил аялал жуулчлалын сайд Батцэрэг ерөнхийлөгчийн зөвлөх болдоо Ганбаатар Өнөрбаяр нийслэлийн иргэдийн төлөөлөгч хурлын дарга Баттуулга Төв аймгийн удирдлагууд зүүн хүрээхийн хамлам Дамбажоол дам хуургууд иргэдийн төлөөлгөд маш олон хүн цэцээгүний ороороо алхаж
мацаж гарсан гинэ, алхаад гарсан байна. За бодвас ханаас гарсан юм бол та тэр матчрийн хийдээс лав гараагүй байх төр урхын амнаас гарсан байд нэг бол эсвэл их тэнгэрийн амнаас яваад очиход бол бас боломжийн ойрхон. Тэднийг цэцээгүний орой дээр гарахад нэстэг тэрэг дээгүр нь нэлээд удаан эргэлдэж байгаад буужээ гин. Гэтэл тэр нэстэг тэрэгнээс нийслэлийн засаг даргагийн орлогч энх цэнгэл гих мэт хорган дарга нар бууж ирэн сүр дуулиан болсон гинэ гэж байна. За энэ зурган дээр энэ залуу байгаа. Нийслэлийн засаг даргагийн орлогч энх цэнгэлгээ залуу байдаг. Ерөнхийлөгч нь алхаж хорган дарга нар нь нэстэг тэргээр ирсэн ийм нэгэн үйл явдал болж өнгөрсний дараа нийслэлийн иргэдийн төлөөлөгчлийн хурл руу хандсан олон нийтийн шүүмжил хүчтэй өрнөвөө гэж байна. Нэг цагт 900 орчим литр шатхан хэрэглэгддэг нэстэг тэргний цагийн хөлс нь 5-6 сая төгрөг. Олны яриагаар уг нэстэг тэргийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлынхан 12 сая төгрөгөөр түрээлсэн гэх бөгөөд цасан шуургаас олж агаарт хэдэн удаа эргэлдэж байж газагтжээ. Нэстэг тэргээр ирсэн тед хоёр хөлөөрөө дээшээ мацаж биеийн чилээгээ гаргасан хүмүүсийн хажууд тун даргархаг харагдсан гин шүү гэн. За эдийн засаг хүндэрч ажлынхаа цалинг тавьж чадахгүй хүрсэн энэ үед нийслэлийн дарга нар тансаглаж мөнгөө үрж ядаж байгаагийн тод жишээ бол энэ. Ямар их тансаглал үрж ядсан мөнгө вэ? Улс их орны төсөв эдийн засаг хүндэрч иргэд хоолгүй хоног дээрээ тулж байхад нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлынхан гэж хороогоос тасарсан хүмүүс байна гэж байна. За таван утас бол нэрцсэн байна. Би анзаарсангүй доор байгаа утсаар тав гэд миний уншиж байгаа зүйлтэй холбоотой байдг юм уу? Санаа оноогоо хэлж болно. За энүүхэнд байрлах цэцээ гүний ороор алхаад гарч чадахгүй нэстэг тэрэг хөлсөлж ерөнхий сайд нь шатхан их зарцуулдаг том машина татгалзахыг шаардаад байхад харин ч эсэргээрээ нэстэг тэрэг хөлгөлдөг бүх зөрхтнүүд нийслэлээс өөр хаана байна гэж байна. За мэдээж дээр дагуураа их хурл дээр ч засгийн газар ч яригдж байгаад одоо төсвөө тань одоо төрийн ард бун хаагчдын цалин 10%-аар багасгах тань гэж яриад ахад нийслэлийнхэн бол танах нь үтэл яа тансаглаж байна гэсэн ийм зүйл бичсэн байна. Эсвэл уйлралд 27 сая төгрөгийн урамшуулд авдаг хүмүүст 12 сая төгрөгөөр нэстэг дэр хөсөлтөх нь юу ч биш санагдах юм уу даа гэж байна. За энэ зурган дээр та бүгд харж байгаа бах. Тэгээ цэцээ гүний ориглоос урагшаага нэг 2-300 метр газарт ийм цулгуй цагаан хэсэг байгаа модгүй тэрэн дээр нэстэг тэрэг бууцсан нааша алхаж явна л да. За саяхан нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урамшууллын асуудал сөхөгдөхөд төлөөлөгчдийн дарга бат тулга улсын хурлын гишүүд тойрогтой төсөөс мөнгө гаргуулж яхад бид яагаад болдгүй юм бэ гэж ярьж ирсэн байна. Үүнтэй л адилхан шүү дээ. Хотод олон зүйл хийж бүтээмээр байна гэсэн. Нэг төгөргийг чинь хямгад хэмээ уриалж байсан нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгчдийн алхаж мацхаасаа төвгшөөн ганган дээлээ балиар туулн хэмээн хямгдсан мөнгөөрөө ийхүү нэстэг тэрэг хөлсөн энэ болж таарлаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгч рүү уйлрал тутам 27 сая төгрөгийн урамшуул нэрээр авдаг. Уйлрал 27 сая төгрөг авдаг албан ёсоор бол нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгчд бол цалингүй ажиллаж байгаа. Та бүгд бас мэдж байгаа. Батүл Баатрын орлогч 6 орлогчтой байгаа. Улаанбаатар хот 6 орлогч даргатай. Тэр 6 орлогч даргаийнх нь 4 нь л одоо эх орон цайхан сэтгэл гаргаж цалингүйгээр ажиллаж байгаа гэж ярьж байгаа. Үнэхээр цалин авдггүй юм шиг байна. Гэхдээ тэр өөр маягаар мөнгө авдаг нь ойлгомжтой байх. Би хэдий хараагүй ч гэсэн үнэхээр тэр хүмүүс тийм эх оронч болоод нийслэлийнхаа төлөө өдөр шөнөгөө одоо нойр хоолгүй цалингүй тэр дөрвөн хүн ажиллаж байгаа мó эсвэл өөр тендерээс ямар нэгэн байдлаар тэр цалингаас хэд дахиих юм авч байгаа мó гэдэг нь ойлгомжтой байна. За эхний зочныг авлаа. А таныг сонсож байна а. Та зургтийнхаа дуу бүр мөсөн хаачхад зургтнаас холдоод уцаараа ярихгүй юу? Байна таныг сонсож байна. За уучлаарай би дахиад хэле бидэртээ холбогдвол өөртөөхөө ярихыг хүмүүс сонсох гээд зургтаар ярихыг сонсох гээд ингээ хүлээгээд байх юм. Тэгэхээр цаг бол алт гэдэг. Утсаараа шууд холбогдох юм бол зургтийнхаа дуу бүр мөсөн хаачхад утсаараа бидэнтэй холбогдоорой. Тэгэхгүй ч зургтийн шуу морж ирээд байдаг юм аа. За дараагийн хүнийг авлаа. Байна уу? Та шууд утсаар холбогдлоо. Аа за би Стефан Дрил Кисимо. За. Монгол төвөр байгальтай
тэтг ногоогоор дүүрэн байхад яг барьнаа бат үлчин гадаадас өсөв тэтэр зэрэг нэг ортын дотрын юм жирийн бүлж болдог юм уу? Та энийг Батбул Баатраас өөрөөс нь асуусан дээр байлгүй да. Одоо би мэдэхгүй шүү дээ. Ортын дотрын сэтгэл Батбул хаанаас нь гаргаж ирэв гэж юм. Энэ бол зөвхөн мөнгө уух арга биш юм уу? За. Монголын гол газар утгач шиг ногоон дээрс нь утгах юм уу? Дэлхийд хайр байхгүй шиг яг юм гэж хэлдэг юм. Га магадгүй Батбул гэдэг хүнийг огцоргох шаардлага гарч байгаа юм бол Улаанбаатар шиг энийг шийдэх байлгүй да. Гэхдээ болохгүй шүү дээ. Гэхдээ ер нь чинь хулгайчдыг та боль гэд болдгоо дээ. Тэгэхээр тэр хүнд хариуцлага тооцоод эцсийн уусны ил гаргаад хуулийн дагуу шалгах бол болохоос тийм ээ. За баярлаа. Завын үргэлжлээд дуусгахыг нийслэлийн иргэдийн төлөөлөгч улирал уур сар тутам 27 сая төгрөгийг урамшуул нэрээр авдаг аа гэж байна. Тэгсэн мөртлөө дүүрэгтэй хийж гавсан ажилгүй татвар төлөгчдийн мөнгөөр гадаадд зугаалдаг нэг хэсэг сервисээр гарч ирсэн баг та бүгд Бразилд одоо 20 хэдэн төлөөлөгч явж ирсэн гэдэг. Тэгээд их хурлын дарга тэр мөнгийг буцаа төлсөн шиг санагдаж байна. За би дараагийн зочныг авлаа. Таныг сонсож байна. Байна уу? Байна. Аа таныг сонсож байна. Аа би арслан гэж юм байна аа. За хэл хэл. Байна уу таныг сонсож байна. За оо энэ байна. Нэг ч хатраа тоочтой. За. Энэ хатрыг би ирэх өнөөдөр үнээр атал лоовер артом юм уу хэсэг болох гэж харагдаад байгаа. Жишээлбэл би гадраа чаддаг уу байна. Манай дүүг нөхөр нэг гэрүүл нь очоод баг нуурын артал нэг гэрүүл нь багангаад атарчихсан. Тэгээд тэлүүч одоо хэзээ ямар унагаараа явж ямар байшаар суусаа гэдэг амьдрах тэр газрыг одоо эргэлхэн баруун хэзээ тэр газрыг биднаас мөнгө авахыг биений цэвэр сайхныг хутлаа нэг аппмэндээ газар өгдөө төгсөн малын өвчсөн одоо газрын өвчөд өгдөө энэ Италийн амьдрал хийхгүй нас юм яваад байхыг. Одоо тэгэл энэ одоо энэ хэзээ очиж амьдрахгүй газар өгөө хүнд өгөөд үүдэг. Гэ өөрөө чи нөгөө тэндэр чи хүмүүстээ сургуулсан юм яах вэ? Өөрийнхөө айдгийг яах вэ? Сургуулсан айдгийг яах вэ? Тэгээд зөв хашаанд чинь амьдрал хамаа дэдүүд байхгүй. Наа шатаасаа яах вэ? Гэнэ мөч туя. Хэцүү хэцүү хэцүү. Тэнийг одоо тэгээд энэ хэлтийн төвөнд байна уу? Энэ таарай тэндүүд. Гэхдээ муур хатруу гэдэг үг яаж тэтэйш гэдэг энэ одоо ингэ очих юм би. Гэ эргэн болгол ингэ дуусчих ястай шүү дээ. Чадахгүй уу суу чи тэндээс ямар унаа гэж хэлээ. Монгол төд бүгдээр одоо тийм маш ихтэй очих юм даа. Энэ одоо бодож байхгүй шүү. Энийг хай хэлж үзэх нь одоо хотлоо энэ хүн тоцаа газар өгсөн нэгтэй ингэж зохиолдлоо зохио хэлмээр байх юм. За. За баярлаа. Тэгэхээр би дөнгөж сая бас нэг хүнтэй ярилцчихлаа л даа. Тэгсэн дээр нэг таньдаг залууг юм. Хүүхэд нь 2 настай юм нь 2 гэсэн мөлөө 2 сартай ч гэв. Тэр хүүхдийн нэр дээр бол газар авчихсан байх гэж байгаа байхгүй. 2 сартай байна уу 2 настай хүүхдийн нэр дээр. Тэгэхээр эн чи одоо нөгөө тэр чин компьютераар хийж яах гэж байгаа. Одоо сонгон шалгаруулж яаж яадаг юм бэ? Тэгээд хотын захаарл өгөөд байдаг Улаанбаатар хотоос хол газар 61-ийн гарамт өгч байгаа. Аа энэ эрх мэдэлтэй нөхдүүд бол өөрөөсөө Улаанбаатар хотын хамгийн сайхан газруудыг авцсан байгаа ш тангалтай. Ард түмэндээ ингэж өгч чээр гэдэг маань нөгөө л шилний цаанаас чихэр долоолгоно гэдэг л болов уу гэж бодоод байх юм да. За нэг хүн уцчих болохоор авчлаа. За таныг сонсож байна. Та шууд саналаа хэлж болно. За. За би ямар ч зүйл хамаагүй ярьчихсан юм. Ямар ч зүйл хамаагүй ярьчихсан. Болно болно. Бид өнөөдөр хөвлийн тайм болно ярьж байгаамаа. Та эргэ. Тэгээд нэг удаа нэг зүйлгээр ингэж харж байгаа. Энэ нь яг хэрэг байх үү? Яаж таамаглах байх юм аа? Үрэслэгч байгууллагууд эдгээр хүний тарж мэлцсэн үл байх. Дээр үед одоо зүгээр гал цэвэр хэсэм богнуулж байгаа одоо танил талаараа тэл дээр бас усуд баахан удаа нэг таасан болгоод шалмаад нь одоо яцсан. Нэг байцлаа бас хүйтэн тоосон байсан. Тэр одоо нэг хулгын нөхцөл байгаад баахан төрөөсөлтэй. 20 метрийн удаа зөвхөн тавтайгаар зөвхөн зам болчихсон. Үнэс гэж. Энэс болж одоо юмны өнөө мэдээч. Одоо юмны тариф нэмэгдээс ардын амьдралд олон барьд үз. Энд хоёроос ярьдаг юм гэж байхгүй байна. Энд дээр ер нь
Болмор яах вэ? Яа дэ бидний бүсэд бодлоо метр өдрөө би ямар нэг зүйлс тгөө. Бидний бид ямар байх вэ? Уусад цаараа гэнэ тэгж болох юм уу? Энийг одоо гадаг төлөсөн багцуд үү гэдэг нь дуртай бол бай дургүй бол хар дараагийн хүн бэлэн байна. Ингээд л ард түмнийг одоо дарангүй. Энэ механик стасснаас нь яруу хэцсэн байна да. За баярлаа. Тэгэхээр сая өмнө түрээсийн тухай ярьж гэн түрээсийн өн одоо тэнгэр татж гэн 20 квадрат метр өрөөний өн одоо тийм байна гэд. Уу энэ ч 50-аа бидний нэг сонгосон арчсан нийгэм гээд байгаа. Зэрлэг капитализмын чинь зарчим л энэ шттэ. Чадахгүй л хогчно гэж хэлдэг. Чадж байгаа нь арга байхгүй гэж ярьдаг болцсон харамсалтай. Хүн чанар гэдэг юм байхгүй болцсон. Мөнхтөө үний зөвл болоод гардаг болцсон. Энэ чинь миний хувийн юм гэдэг болцсон. Оо хувийн юм хурааж болохгүй, хувийн юм дөрөө одоо хамаагүй орж болохгүй. Энэ бол хуулиар хамгаалагдсан хувийн өмч гэж ярьдаг. Үндэ ард түмнээсээ дээрэмдээ лоордад автсан өчнөө юм байгаа. Тэгээ энийг бид яах вэ гэдэг мэдээж ганцхан өнөөдрийн нэг цагийн дотор бид нар хоорондоо ярил шийдэж болохгүй бах. Мэдээж төр гэж байгаа бол ямар ч байсан ард түмний харж хандчих ёстой. А тэгвэл төрөөсөн үнийг яах вэ гэдэг бас л одоо энэ том дарга нар, сайд дарга нар ярих ёстой байхгүй да тий. Бид бол санаа оноогоол хэлнэ. Жирийн иргэд бол санаа оноогоол хэлэхээс өөр бидэнд боломж алга. Над бол жишээ нь ганцхан энэ телевизээр ингээд та бүхтээ уулзаад сонсоод ингээд та бүгдийн ярьж байгаа хэлж байгаа зүйлийг сонсоод хэлэхээс өөр боломж байхгүй байна. Талбай дээр гараа жагсаад үгээ хэлэхээр барьж аваад шоронд хийчихээн, буудчихээн. Одоо яах вэ тэгэхээр? Бид энэ нийгмийг л 25 жил бид өөрсдөө бий болгож ирсэн. Би ч анхаарчлын төлөөл явж исэн. Өнөөдөр энэ арчил гэдэг юм би итгэхэ болчоод байна. Монголд арчил гэж юм байхгүй. Өнөөдөр 20 квадрат метр тийм умгар өрөөнд гэр бүлээрээ амьдарч байгаа хүмүүс маш их бай түрээсээр амьдарч байгаа. Тэгэд өөнийг л одоо шинэ тэр саарл ордон сууж байгаа олон дарга нарыг тэр байранд оруулаад нэг үзүүлвэл яах вэ? Би хэлж мэдэхгүй үнэхээр. Тэгээд дахиад хүн уцтаад энэ авахаас өрөхгүй. За таныг сонсож байна. Алло. Аа байна, таныг сонсож байна. Та шууд уцаараа хэлж болно. Хам дан нэмэрдэ. За. Аа Монголд нөгөн юм чинь одоо өнөөдрийн ард Америк Монголын ард түмний буруу зам хэсвэнийг хүсэр мэдэрч юм биш. Энийг одоо яаж хийх юм бэ? Гомбо бий болох юм. Энэ төрөс төрний гомбоны ураг спорт болох. Яг үгүй ээ. Ардын үсрийн дараа тодорхой байх хэрэгтэй дараа фердизм гээд баган хүний хөрөнгө оруулалт хатан дараа ялгаа байхгүй ч. Энэ яагаад За утас жоохон тасраад байх шүүгээ нү тэг юм болохоор би тасалчлаа сайн сонсогдохгүй утас нь тасраад байна. За ингээд өнөөдрийнхөө төрөний мэдэн дээр шин бас болоогүй Монголыг төлөөлөх элчин сайдын яам нь гадны улс оронд ажилласаар байгаад байхад Батүл дарга нийслэлийг төлөөлөх элчин сайдын яамыг Улаанбаатар хотыг төлөөлөх элчин сайдын яамыг Батүл дарга Сеул Москва хотод давхар нээсэн гинэ. Энэ талаар өнөөдөр улсын хурлын гишүүд чуулганы хуралдааны үеэр ярьж хөөмжлөд авналээ гэж байна. Жил бүрийн төсөв батлах үеэр нийслэлийн засаг дарга Батүл ерөнхий сайд улсын хурлын даргад ил захитал бичиж бөөм бөөм гомдол цөхрөл болж байж олон сая төгрөгийг төсөвтөө суулгуулж чаддаг. Гэтэл уйлын дугуйран байж авсан мөнгөө ингэж зарцуулбал үнэхээр хэрэг алгаа гэж байна. Тэгэхээр өнөөдөр улсын хурлын үеэр энэ асуудал яригдсан. Тэгэхээр Монгол улс дэлхийн одоо 70 хэд орнд бах 80 хэд орнд чөлөө дипломат төлөөлөгчдийн газар та Монгол улсыг төлөөлөд байдаг. Батүл даргад бас дипломат төлөөлөгчийн газар гэдэг юм бол хэрэг болж байгаа юм байлгүй дээ. Одоо дипломат гэж нэрлэдэг юм Улаанбаатар хотын төлөөлөгчийн газар Москвад нэгдсэн, Сеулд нэгдсэн. Тэр мөнгийг бол мэдээж ард түмнээс авсан нөгөө татварын мөнгөөр л одоо хийндэ. За автобус компаниуд сая ажил хаялт болсон. Нэг өдөөс өмнө Улаанбаатар хотод ерөөсөө автобус явах байсан. Шалтгаан яасан байгвал автобус компаниуд одоо нэг ухаалаг смарт карт гэдгийг хэрглэж байгаа тэр автобус компаниуд
жолооч нартаа, кондуктор уу одоо шалгагч нартаа 3 сарын турш салин тавиагүй. Тэгсэн тун удалгүй тэд нар ажиллаад эхэлсэн өдөөс өмнө 2 3 цаг ажил автобус явахгүйгаа. Тэгээ автобус компаниуд хариуцлага тооцно гинэ. Нийслэлийн засаг даргын орлогч Батаа гэж энэ нөхөр байгаа. Би энэ хүний дараа нь ярина. Болоогүй. Нийтийн тээврийн үйлчилгээ эрхэлж байгаа зарим аж ахуйн нэгжүүд 10 дугаар сарын 7-ны өдрөөс эхлэн урьдчилан мэдэгдэлгүй хүндрэх шалтгаангүй ажил хаяж хийж гэрээгээр хүлээсэн үүргээ зөрчсөн. Тиймээс нийслэлийн удирдлагын зөвлөлд өчигдөр хуралдаад энэхүү асуудлыг хэлэлцээд удаа дараа гэрээгээр хүлээсэн үүргээ зөрчин иргэдийг хохироож байгаа компаниудад хариуцлах тооцоохоор болсон гэрээ. Өнөөдөр нийслэлийн засаг даргын санхүү эдийн засаг хариуцсан орлогч Батаа нийтийн тээврт үүсэж байгаа асуудалтай холбогдуулан мэдээлэл хийлээ гэж байна. За нийтийн тээврт ухаалаг тээврийн систем нэвтрүүлэх ажил нийслэлийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөр туссны дагуу ингээд 8 дугаар сараас эхлээд олгосон гэж байна. 14 оны 9 сарын 8-ны өдрөөс өдрийн төлөөлөгчдийн тэргүүлэгчд Улаанбаатар хотын нийтийн тээврийн үйлчлэгээнд удирдлага мэдээллийн болон цахим төлбөрийн систем нэвтрүүлэх ерөнхий гэрээг дэмжих тухай 152 дугаар гэрээгээр уг гэрээ дэмжигдээд хэрэгжүүлэлт нь шалгарсан дата карт консорциум хооронд Улаанбаатар хотын оронд гэрээ байгуулсан. За ингээд нийт 21 аж ахуйн нэгж байгууллагын 1251 автобусанд одоо тээврийн хэрэгсэл бүрэн суулгасан гинэ. За гэтэл энэ талаар их сони юм гарсаа. Энэ дээр би та бүгдэд уншаад одоохон тайлбарлачи. За нэг хүн утаснаа болчлоо. Энэ дээр бас нэг өөр юм мэдээлэл гарсан байгаамаа. Энэ бол энэ хотын дарга Батүлийг ажлаас нь огцруулъя гэсэн энэ нийтлэл гарсан байна. Өнөөдөр залуу эмээн сайт дээр гарсан байгаамаа. Залуу эмээн сайт дээр за эн дээр юу гэж гарсан бэ гэхээр энийг бол үзэгчд сонсох нь их зүб сонсороо. Батүл гэх эрхмийг Монгол оронд арчсан хөдөлгөөнийг үүсгэн байгуулах арчил эрх чөлөөний үнэт зүйлсийг түгээн бэхжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулсан хүн гэдгийг ард түмэн мэднэ гэнэ. Би ч бас энэ хүний Монголын арчлын төлөө их үйлсэд олон зүйл хийж бүтээж явсан нь үгүйсэх гисэнгүй. Харин Улаанбаатар хотын захирагч болсноос хойш яаж зоргоор аашлан татвар төлөгч бидний мөнгөөр хэрхэн туулж буй талаар баримттай өгүүлэхээр шийдлээ гэж энэ. За тэрвэр өнгөрөгч 12 оны улсын хурлын сонгуульд нэрээ дэвшүүлээгүй шалтгаан нь ердөө Монгол улсын талаас илүү хувь нь амьдардаг Улаанбаатар гэж их айлын эзэн суух гэсэн алсын хараа байсан лавтай гэж энэ. Улсын хурлын ганц тойргоос бүхэл бүтэн улсын нийслэл рүү илүү ашигтай гэдэг баатар хүний хашир толгой мэдлгүй яах вэ? Тухайн үед хотын дарга болоод мөрийн хөтөлбөрөөр танилцуулж байхад нийлсч нь үнэхээр ам сайтай байсан. Та бүгд санаж байгаа бах гэр хорооллыг барилгажуулна гэж хэлсэн. Гэвч тэрвэр энэ өнгөрсөн хугацаанд хэн гэдгээ харуулж орхилоо гэнэ. Уншигч таныг бодоод үзээрэй. Улаанбаатар хот маань улсын баатар даргатай болсноос хойш цэцэглэн хөгжиж байна уу, хөглөрч бөглөрсөн хэвээрээ байна уу гэдгийг. Хэд гурван хөшөө болгож цэцэг тарсныг стоцол өнөөхөл саарл хот маань битүү утаатай замын төгжрэлтэй хэвээр байгаа босуу. Харин өмнөх байснаас 7-нд орсон шинчлэл нэртэй лойруудын олон жишээг харж болно гэж энэ. За жишээлбэл сүүлийн өдрүүдэд ирчээ аваад байгаа нэгэн томоохон асуудал бол нийтийн тээврийг шинчлэх зорилготой ухаалаг автобус гэдэг төсөл хэрэгжих явцдаа гацаанд орж иргэдийг бохимдуулж байгаа явдал юм аа гэнэ. Учир нь өнгөрч 5 гаригаас эхлэн нийтийн тээврийн үйлчилгээ эрхэлдэг хувийн хэвшлийн компаниуд урьдчилсан мэдээгээр ажил хаяж зарсан нь өнөөдрийг хүртэл үргэлжилсээр байна гэнэ. Тэгээ зарим нэг нь ажиллаа хийж байгаа бол зарим нэг нь үргэлжилсээр байгаа. Үүнээс болж ард иргэд ажил сургуультай ч цагтаа очиж чадахгүй гэртээ харихад оройдох зэрэг олон бэрхшээлтэй тулгараад байна. Ийм л учраас иргэдийн бохимдол дээд зэгтээ өрч хотын дарга үзэн ятахад хүрглээ. Дээрх явдлаас олж энэхүү төсөл анханасаа хуудуутай байсан нотлогдож эхлэвэ гэж байна. За одоо энэ асуудал айгүй чухал юм гарна. Тодорхойлбол нийтийн тээврийн салбарт хийгдэж байгаа ажлыг хариуцсан Улаанбаатар SmartCat компанийн хувийн хөвшлийнхний орлогыг хурааж авчгаад буцааж өгөхдөө нийт орлогоноос нь 50-60% дутуу өгсөн байна гэж байна. Түүнчлэн хувийн хөвшлийнхний ярьж байгаагаар анханасаа Улаанбаатар смарт карт нь компани тус төслийн сонгон шалгаруултанд оролцоогүй гэнэ. Өөрө тендерт оролцоогүйгээр л тендерт ялцсан юм байна. Тэд автобусны цойрлуулсан
1800 Америк долларын үнэтэй карт уншигч төхөөрөмж нэг бүрийн үнэн дээр 30,000 Америк доллар нэмж 4,800 Америк доллараар суурлуулжээ гэж байна. Одоо автобус болгонд байгаа тэр карт уншигчийн суурлуулсан үн 4,800 Америк доллар юм байна. За тэрийг хэнийний харманаас гарах вэ гэхээр мэдээж та бидний Улаанбаатар хотын иргэдийн харманаас гарна. Ямартай ч гэсэн энэ бүхэн Батүүл болон түүний тойрон хүрээлэгчдийн бизнес гэдг нь тодорхой боллоо гэж байна. За би тэгээ та бүгд энийг видеог үзүүлээ. За би энэ эхнээс нь дахиад тавьдаг. Сонгож шалгуулалтанд ерөөс олд оролцоогүй дараа нь орж ирсэн. А сонгож шалгуулалтанд орсон Монголын Монгол одоо IT-ийн залуучууд энэ сонгож шалгуулалтанд ороод а нэг смарт энэ одоо ухаалаг төхөөрөмжийг сайн 100,000 төгрөөр карт уншигчтай GPS төхөөрөмжөөр сайн 100,000 төгрөөр оруулахад Улаанбаатар смарт 4,400 доллар оруулж байгаа. А 4,400 доллар хэн төлөхгүй бид нар төлнө. Юугаар төлөхгүй бол 10% төлнө. А гэтэл тэр Монгол залуу бол үндсээ смарт карт компани 10% авч жахад тэр Монгол залуу 1% авна. 5 төгрөг авна гэж зорчичихсэн. Тэгээд тэрүүгээр яваад тахад үйл ажиллагаа хазаартыг бид нөхчих болцоо. Тэгээд сонгож шалгуулт үнхий юм аа. Тэр залууг бид арчиж өнөөдөр смарт карт компани зөв мөнгө угаагч мөнгө хүлэгч ялангуяа хотын өдрөлтөд хувилдсан ийм лоури өгч байгаа. За тэгэхээр та бүгд сонссон бах. Монгол залуу IT-ийн залуучууд энэ ухаалаг төхөөрөмжийг нэг бүрийн сая 100 төгрөгөөр нийлүүлъя гэсэн байна Улаанбаатар хотод. Тэгээд олж байгаа ашигын 1% одоо бид авнаа. Тэгээд ахад бид ашигтай байх юм байна гэж яхад тэр Монгол залуучуудын гаргасан саналыг хүлээж авалгүйгээр хотын захиргаа солонгос эзэнттэй компанийн 1800 долларын тоног төхөөрөмжийг аваад тэр нь ихдээ дэлхийн зах зээл дээр бол хоёр дахин амтхан байдаг энэ тоног төхөөрөмжийг аваад дээр нь 30,000 доллар нэмээд 4,800 доллар уу Монгол мөнгөөрч одоо өнөөдрийн аншаар хэд баха хоёроор жилчнэ гэсэн үг тийм ээ. За ийм өөрөөр 19 сая 600 мянган төгрөгөөр солонгос хүнээс авчийн. Монгол хүн 1 сая 100 төгрөгөөр өгөх даваагүй байгаа. За тэгээд дундаас нь бол одоо ингэж яа л да. Түүнчлэн 14 оны 8 дугаар сард нийтийн тээвэр шинжилх нэрийн дээр 500 төгрөгийн таслуур худалдаан дараж түүгээрээ бүхэл өдрийн турш зорчих үйлчлэгийг 10 хоногийн хугацаанд туршиж байсныг мартаагүй бизээ гэн тэр заструуд хайцсан мэдхгүй. Ингэхдээ хотын төсвөөс 1.3 тэрбум нийтийн тээврийн хөрөнгнөөс 1.8 тэрбум төгрөг гаргаж автобусны зогсоол дээр билет борлуулагч гаргасан гэн. Тус туршилтын хугацаанд аль аль талдаа ашиг олоогүйгээр барахгүй 3.1 тэрбум төгрөгийг 10 хоногийн дотор салхинд хийсгэсэн гинэ гэн. Хэн хариуцлага хүлээх вэ? Уг нь шудраг ёс байдагсан бол Улаанбаатар хотын захирагч Батүүлд хариуцлага тооцоод тэр хийсгсэн 3.1 тэрбум төгрөгийг нөхөр Батүүлээр төлүүлэх ёстой. Гэтэл би яаж юм чинь жирийн эргүү хүн одоо жижигхэн хурган дарга ишгэн дарга байсан би. Төв басайны захирал болоод ашигтай ажиллаад ирэнгүүт намайг ажлаас салчиж байгаа. Усад би нэг төгрөгийн хохирол учруулаагүй. Манай намайг ажиллаж байхад төв басайнд 12 багш ажиллаад өдрийн 3 ээлжээр ажиллаад дээдлийн багш сая 150 билүү сая 250 төгрөгийн цалин аваад доотлол нь 675 650 төгрөгийн цалинтай ажиллаж исэн. Намайг бассейны захирлыг 1 жил 2 сар хийж яхад намайг 2 хаустай 4 жиптэй болсон энэ төргээд Арцсан намын хэдэн нөхдүүд нь бассейнд байсан нөхдүүд ажилгүй байсан нөхдүүдийг авсан чи тэдэн дэж доош ярьж байгаа хотын захирнаас намайг ажлаа салцсан муу ажилласан гэд. Одоо байгаа Арцсан намын гишүүн Улаанбаатар хотын бассейны захирал үед 6 багштай ажиллаж байгаа. 6 багшийн ажлаа салцсан. Одоо миний хүн гинэ. Тэр ч одоо миний ч юм биш хуучин ажиллаж байсан нөхдүүд. Тэдгээр нь одоо сарын 200 мянган төгрөгийн цалин аваад ажиллаж байгаа. Миний үед 600-аас сая 150 авчээсэн 12 хүн. Өнөөдөр 6 багш 200 мянган төгрөгийн цалин авч байгаа. Тэгээд сайн ажилласан гэж хэлээд тэр захирлыг менежер гэж байгаа бас нэг Арцсан намын нөхөр хоёрыг наадмаар алтан гац өгч байгаа. Гэхдээ би хэлжээсэн би заргалцсаар байгаа жил 8 сар 24 хоног заргалдаад дээд шүүхээр Батүүлийг ялсан. Дээд шүүхийн тогтоол гарсан боловч өнөөдөр 18 хоног болж байна. Батүүл нүдэн балай жихэн дөлөө сууж байна. Намайг буцаж ажилд орох тушаалыг гаргаагүй.
Уг нь их сонирн байгаа юм л да. Шүүхийн танхимд ял уншаад гэмт хэрэгтэй үнийг шууд гавлаад аваад явдаг. Дээд шүүхэн тогтоол очиад 18 хоног хонжийн би ажилдаа орж чадахгүй л сууж гээ. За ингээ өргөжлүүдээ нөгөөт гээрий. За Богд хаан төмөр замын төсөл гээд бас хийжсэн байна. Улаанбаатар хот энэ ч байна. Мандал өртөөнөөс ингээд 170 км баг хангай өртөө өртөл 170 км зам. За энийг өөр нэг асуудал юу гэхээр энэ рел баасын асуудал гээд байгаа. 2014 оны 5 дугаар сард оруулж ирсэн. За энэ дээр бол 28 нэг унаа нэхэд бол одоо сарын дотор 1.8 сая төгрөг олж болоод 28 сая төгрөгийн алдагдал нийт 28 сая төгрөгийн алдагдал хүлээцээ гэж байгаа. Тэр рел бас гэдэг зүйлээс болоод энэ бүхний мөнгийг хэн гаргасангүй нөгөө Улаанбаатар хотын татвар төлөөгчид гарсан. А энэ нөхөрт хариуцлага тооцохгүй байна. Батуул гэдэг нөхөрт. За мөн дараагийн нэг зүйл 8 тэрбум төгрөгийн угсраа автобус оруулж ирж зарцуулсан. 8 тэрбум төгрөгийн угсраа автобус оруулж ирэхэд зарцуулсан. Тодорхойлбол нэг ширхэг угсраа автобусны үнэ 400 орчим сая төгрөгийн үнэтэй. Та бүгд мэдж байгаа Цэнхэрхэнгийн энэ троллейбус явж байгаа. Автобусууд явж байгаа. Гэтэл өнөөх өртөг зарж оруулж ирсэн угсраа автобус нь хөвдөлгөөнд оролцож эхэлсэн даруйдаа голоороо тасарч зорчигчдыг бэртээсэн билээ гэж байна. Мэргэжлүүд тус угсраа автобусыг манай орны нөхцөлд тохирохгүй гэдгийг хэлсээр буй. Өвөл хаяан дэрлээ одоо чанар нь танигдах байхаа гэж байна. За дараагийн нэг зүйл бол Эрхэм хотын даргын хэрэгжүүлсэн бас нэг ичмээр ажлууд Азийн цагаан дагна гэсэн гоё бичгтэй. Ашиг тусаа өчүүхэн жөгөөгөө хогны ногоон утаа гэнэ. Гялгар уутыг байгаль дээр 60 жил амьдрах чадвартай хог гэдгийг одоо орчин үед хилээд байгаа. Тэм амархан үгэд устж үгүй болчтгүй. Гэтэл улсын төсвөөс 3.2 тэрбум төгрөг гаргаад тус ногоон уутанд зарцуулсан гинэ. Хотын иргэдийг хогоо уудалт суртал уудалж суртал нь тараа гэсэн Батүүл даргын бас нэг бизнес визээ гэж байна. За бас нэг зүйл бол энэ оны 10 сарын 1-ээс эхлээд мөрдөгдөжигсэн нийслэл хотын албан татварын хууль юм аа гэн. Тодорхойлбол архи согтууруулах унтаа тамхи худалдан авсан зоогийн газар, баар, ресторан, амралтын газраар үйлчлүүлсэн иргэд худалдан авсан бараа бүтээгдэхүүн үйлчлэлийнхаа нийт үнийн дүнгийн 1% татвар болгож төлөхөр болсон Улаанбаатар хотод буюу Батүүл даргын одоо шууд халааснаа гэж хэлэхэд таашийн мэдлэлд орохоор болж байгаа. Ингэснээр нийслэлд зөвхөн өдрийн хоол идэхнийхээ төлөө төр 5 тэрбум төгрөг зүгээр өгдөг болчиход байгаа юм аа. Дэлхийн дахин томоохон хотуудын орсон сууцчид татвар төлдөг жишиг байх нь байгаа. Гэхдээ бид чинь 3 сая хүн амттай монголчууд энэ бол яа харахгүй цагаа олоогүй шийдвэр байсан гэж байна. Болоогүй. Үнэхээр ард түмний амьдрал сайжраад тэр тансаг хэрэглээ нэгсэд ирүүл одоо болж байна. Болж байна. Гэтэл Батуул дарга юу гэж хэлж байгаа нөхөр тэнд чинь жиргэн эргүүд ордгоо маа төрийн албан хаагчлал баар ресторанаар ордог үсттэй гэд хотын дарга яриа сууж байгаа. За дараагийн нэг асуудал бол Батуулыг огцруулах нэг шалтгаан юу яаж болох вугаар энэ түүний хүү чулуудаатай холбоотой нэг асуудал. За яг нь чулуудаа ч юу ахв дээ. Тэр цаад эзэн бол хотын захирагчл байгаа. Нийслэлийн засаг даруйгад Улаанбаатар хотын захирагч Батүүлийг гэр хорооллын дахин төлөлд нэрлэлээр өөрийнхөө бэ чулуудаагийн Grand Line ХХК-та 11 тэрбумын гэрээ хийсэн тухай мэдээллийн сайтууд одоо онцлон бичиж байна. Дэлгэрүүлж унших эсвэл энэ дарж уншина уу гэж байна. Түүнийг дарга болсноос хойш Улаанбаатар хотын ажиллагчдын тоо 2954-өөр цалин 24 тэрбумаар нэмэгдсэн гэсэн судалгаа гарсан байналаа гэж байна. Батүүлийг одоо Улаанбаатар хотын захирагч болсноос хойш хотын захиргаанд Улаанбаатар хотын ажилчдын давал 22954-өөр нэмэгдсэн гэж байна. Цалин 24-өөр нэмэгдсэн гэнэ. За түүнээс гадна бас нэг зүйл байгаа. Тэр чулуудаан Grand Line гэдэг компанитай холбоотойгоор бол сүүлийн үед сонин дээр маш их юмнууд гарсан. Та бүгд сонж байгаа бох Туркийн компани бараг 5.6 тэрбум төгрөгийг тэр чулуудаагийн нэртэй компаниас нэхэмжилж байгаа. За одоо тэгээд голсон юм гол дорн ихчээр сая Новосибирскийн барилгачид нөгөө Улаанбаатарын хуучин социал нийгмийн үед барьжсэн Оросын зөвлөлтийн тусламжаар барьсан барилгуудыг засвар хийхээр болж байна. Олон бид орсуудыгаа 90 онд хөгд гаргацсан та нар хэрэг байхгүй ээ зайлцгаа гэд хөшөөгийн нүртлийн тэр жижиг доор байгаа нөхөр нөгөө Ленин багшийн хөшөөг нураасан энэ нөхрөөс л болсон бид муу амьдарч яана гэдэг. Тэгээд одоо ичгхүү орсуудыг эргэл гуйж яана л да. За дараагийн нэг зүйл бол нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгчд
2.3 тэрбумын урамшуулдаг удирдлагын тутамд авдаг болсон гэдэг энэ тухай уншвал бас энэ дарноо гэсэн байна. За энэхүү үүлэн ус дарга маань татвар төлөгч бидний мөнгийг дураараа самарч гүйцлээ. Би энд түүний булхаатай холбоотой маш цөөхөн баримтыг дэлгэлээ. Цаашлаа таны мэдэх бас мэдэхгүй олон жишээ баримт бий гэдгийг дурдах хэрэгтэй гэсэн байна. Таймч хүү гэдэг хүн бичсэн байна. За энийг бол та нар News Immense сайт дээр уншиж болох юм аа. Тэгэхээр нэг зочныг авчи. За таныг сонсож байна. Та шууд утсаар холбогдлоо. Аа таныг сонсож байна. Та шууд утсаар холбогдлоо. За. Аа яг энэ хатуур гэдэг нөхөд ер нь таарай дэмжиж байна. Гэхдээ цагт болохоор энх баяртай айлхын дээрээ дээлээ нөмөрх байлгүй дэ би тэгж бодож байна. Одоо энэ Улаанбаатарыг 10 гоор нэргүүлж байна. Нийтийн дээрээс одоо ер нь та ярьэр сонсож байна таныг. Сонсож байна. Та зургтийнхаа дуу бүр та зургтийнхаа дуу бүр мөсөн хаачхаад зөвхөн утсаараа надад ярихгүй юу? Заа тийм. Одоо энэ хэлсэн бол одоо ер нь 10 гоор нэргүүлж байна уу энэ? Аа. За тэгэхээр үзэгчтэй шууд утсаар холбогдохдоо зургтийнхаа дуу бүр мөсөн хаачхаа зөвхөн утсаараа яриараа. Ингээ дараагийнхаа мэдээнд дөрөв саяхан хүний хэлснээр үгүй би ч гэсэн тэгэж бодож байна. Үнэхээр улсын өмч хөрөнгийг эдэж уурж байгаа бол тэр хүн хэзээ нэгэн цагт дээлээ нөмөрхөл байлгүй дээ. Энэ чинь хэдэн сая төгрөгийн асуудал ш. Тэрбум төгрөгийг зүгээр салхинд хийсэн гэдэг бол ажлын хариуцлага алдчихж байгаа гэсэн үг. Тэр хиний мөнгөөг л та бидний татварын мөнгөөр тэр нөхдөд тансаглаж байгаамаа. Тэгээ энийг зогсоох хэрэгтэй гэж бодож байна. За дараагийн мэдээнд дээр оръё доо. За энэ саяхан дархан өртөөний наан байдаг цайдам зөвлөгийн 443 дугаар километрийн гарам дээр өчигдөр биш уржиг дээр бол портер бол галт хэрхний урдуур ороод дайруулсан. А үүний бол бас машин сууж авсан хоёр иргэн амь насаа алдсан байна гэж байна. Үүний энэ талаар Улаанбаатар төмөр зам хувийн нийлүүлсэн нийгэмлэгийн даргын орлогч Эрдэн далайгаас тодруулваа гэж байна. Тэгэхээр жолооч бол гармаар амжид нэвтрэх гэснээс болж осол гарсан гэж байна. Төмөр замын ослын хэмжээ буурахгүй байна. Цайдам зөрлийн гарам дээр өчигдөр галт тэргэнд мөргүүлсэн улмаас хоёр иргэн амнасаа алдсан эмгэлтэй хэрэг гарлаа. Ер нь галт тэргний ослын талаар төмөр замын тээврийн хяналтын албанаас хийсэн судалгаагаар 15 оны эхний 8 сарын байдлаар галт тэргний ослын улмаас 8 иргэн амнасаа алдсан байна. Ер нь жил бүр 10 гаруй иргэн анхаарал боломжгүй улмаас галт тэргний ослоор амнасаа алдаж байна гэж байна. Тэгэхээр манай жолооч нар хөдөө орон нутгаж явж байхдаа ялангуяа дохиол байхгүй тийм галт тэргний уул зураа гарахтаа хоёр тишээ сайн харж агаад гарч байгаа ч гэдгийг одоо хэлэх ёстой. Жишээ нь одоо Улаанбаатар хотод байдаг төмөр замын гармууд байдаг. Тэрэгээр ингээ гарч яхад би ер хардгийн. Би өөрөө одоо 79 онд хуучнаар одоо бүгд амд гарчсан гэрмаас сурж яхад 79 он жолооч болсон. Бид нар ч үг зааж яасан гэвэл галт тэрэгний гарам дээр очиод төмөр зам дээр зогсдгоо. Тэрний наан зогсож явах ёстой. Тэгээд цаатлын машин цаашаа яваад би цаашаа очих тэр төмөр замын гармыг өнгөрөөд явчих тийм боломжтой газар зайтай болсон байх гараад явжээ гэж яхад манайх бол ингээд ар араасаа цуврал зогсч яадаг. Яг тэр төмөр зам дээрээ зогсч яадаг. Тэгж болохгүй. Нэг машина явуулаад тэр машин цаашаа яваад зайтай болсны дараа нэг гармаараа гараад явж явах ёстой. Гэтэл одоо тэр маршлын гүрлүү явдаг тэр зам дээр нэгдүгээр хоолын цаана байдаг төмөр замын гарам дээр бол манай жолооч нар ингээд цуваал явчих чийдэг байхгүй. Тэгэхээр вагон ирэх юм бол маш аюултай. Тийм болохоор энэ тухай сайн уншиг бол асаа цаг эмэн гэдэг сайтээр гарсан байна аа энэ мэдээлэл. За дараагийн нэг зүйлийг харъя. Эмэгтэй гişүүд Бэ Ханбаатарт хүчндүүлсэн гих бүсгүүд өмгөөлөгч авч өгөх гинэ. Төв аймгийн Баянчанбан сумын засаг даргын орлогч Ханбаатар тамгын газрынхаа ажилтан бүсгүйг зэрлэгээр хүчирхийлсэн хэрэг гарсан билээ. Тэгвэл хохирогч бүсгүйг өчигдөр улсын хөрлийн гишүүн Оюун Гэрл Эрдэн Чимэг нар эргэж очсон байна. За энэ зураг нь багш шүгэн үзэгчд төр цэцэг өгсөн байна. Эмэгтэй гүшүүд очиж уулзсан зургаа Facebook хуудсанд оруулсан нийгмийн шүүмжил дагуулад байгаа юм а гэв.
Гэсэн ч эмэгтэй гишүүдийн очин зорилго нь тун өөр ажээ. Хэрэг сэжигтнэр татгдсан Ханбаатар гэх чинь их сурвалжаас авсан мэдээлэл бол Сумынхаа ман намын даргын албан тушаалтай нэгэн гинэ. Тиймдээ ч энэ асуултад улс төрийн акц үзүүлж тус сумын намын гишүүдэн даргаа хамгаалахын тулд бүсгүүд янз бүрийн байдлаар дарамт үзүүлж эхэлсэн байна гэв. Бүсгүй хувьд хамгийн газрын ажилтнаас хэтрэхгүй бөгөөд аав ээж нь малчин хүмүүс юм аа гэв. Чухам юу болсныг та бүгд мэдж байгаа бах. Сонины хэвлэлээр гарч ирсэн. Ажлаа хийж исэн бүсгүйг гоц халдварт өвчин гарч ийн гэж хөдөө хэр дуудаж аваачаад архивтаа согтоолгоод тэгээд нөгөө машины данхраад уу домократны ишээр бүсгүйн одоо нөгөө аанус руу тэрийг хийсэн гэж байгаа. Эргэтэн дүүн хийсэн гэдэг бүр амар амар юм битсэн байгаа. Тэрийгэ сонины хэвлэлээр гарч байгаа шулуун гисийн тайрсан барьсан гэдэг. Тэгэхээр энэ залуучуудын энэ архивт хэрэгс хитэрч байна. Хариуцлага тооцоо болчлоо. Тэгэхгүй л энэ ч одоо бүр арай диндэд энэ тамина. За нэг үзэгчийг авчээ. За таныг сонсож байна. Байна уу? За таныг сонсож байна. Байна уу? За та ярьж болно уу? Таныг сонсож байна уу? А энэ автобусын чиглэл нэгтгэлийг гүйцэтгэж байна уу? Байна уу? Таныг сонсож байна. Энэ автобусны чиглэлүүдийг одоо өөрчлөлт одоо дандаа тавилтдаг болсон тийм. За. Энэ одоо хоол хэм дараа болсон. Одоо бодоос бидний энэ ярьж байгааг нь хотын дарга нар үзчихэдэг үү яадаг бол өнөөдөр шин 5 дахь өдөр нөгөө баасан анхынхаа ойг тэмдэглэж байгаа л бах гэж бодож байна. Үнэхээр автобусны чиглэл өөрчлөгдөөд одоо хүмүүс дамжаад явхад уулын дээр чи анх гарахтаа 40 минутын дотор энэ ухаалаг картаар дамжвал үнгүй явна гэдэг их сайхан юм ярьсан шүү дээ. Одоо тэр нь хаа байгаа юм бол та мэдэхгүй байна. Найд энэ айгүй хүндрэлтэй байна ажил мэддэг хот. За. Та жишээ нь хаанаас хааш явж байна? Он уучун чиглэлээс баруун чиглэл рүү хэдэн автобус дамжих уу? Доройч их хоёр дамжиж тэгвэл одоо ер нь уучи хэв нь болд гэсэн хэлтэх юм байна. За. Одоо тэг одоо бодвол тэр карт мартаа олон өндөөч их мөнгө авах зүйлүүд хийж байгаа бодлого юм байна. Тэгээ нэ Гэхдээ сая хэллээ шүү дээ харснаа тэр Монгол залуу 1.1 саяар нийлүүлэх гэсэн юмыг одоо 4800 доллараар авцсан гэдэг үг шүү дээ. Тэгэхээр одоо ойлгомжтой. Өөрөөч мэдэрчлээ л да. Ааха. Одоо эдгээр одоо дээлийн хорт нөмрүүлэх. Гэхдээ одоо тэхийн бол тэгэл ард түмэнд үгээ хэлэх ёстой үү дээ. Монгол улс үнэхээр ард түмэнд одоо яах вэ? Монгол улс үнэхээр ардчлсан орн муу юм бол та бидэн жагсах эрхтэй шүү дээ. Энэ чинь хуулиар олгогдсон. Жагсныхаа төлөө үгээ хэлснийхаа төлөө бидтрийг ямар нэгэн байдлаар дарамтлах хэрэг хэнт ч байхгүй. Жагсаж сурлаж жагсах нь болсон байна. Жагтай одоо. Би дуртай байна таны гэж хэлж байгаа чи. Заава ярил да. Заава. За жагсаа гэж яг үгүй мэдээж өнөөдөр иргэн хүн та өөрийнхөө төлөө тэмцэхгүй юм бол таныг хэн нэгэн хүн өнөөдөр хөөх юм нь ядарч байна. Нэг ганц төлөө нүрс ганц шуудаа нүрс аваа гэж хэнч танд өгөхгүй болсон цаг. Үүнийг одоо ардсан нэг юм гэж бид ойлгоод байгаа. Бодит байдал дээр бид зэрлэг капитализмд орсон. Сонгуульд өгөхөд ирэхээр эсвэл нөгөө өөрөө сонгохдгийн тулд ард түмэндээ сайхан худлаа ярина. Ийм гоё болгоно, тийм сайхан болгоно. Гудамжийн чинь янзалж өгнө, жорлонгийн чинь ухаж өгнө, хашаагийн чинь будаж өгнө, өрөө хөхтийн чинь Японд хар ажилд явуулж өгнө. Бэлэн мөнгө өгнө гэл. Маргааш нь мартчихж байгаа шүү дээ. Яагаад ингээд мартаад байдгийм бэ? Өнөөдөр үндэйн ардсан нам гэнэ үү, ман нам гэнэ үү, махан гэнэ үү, эдний хооронд нэг ялгаа байхгүй миний хувьд бол. Тэгээ жирийн шударга гүшүүд маш их байгаа. Тэднэрт буруу байхгүй. Аа нөгөө энэ намын удирдлагыг авсан хитгэн тооны нөхдүүд, тэр олигархцсан нөхдүүд тэр өмтөнгууд одоо энэ бүх юмыг хийгээд байгаа. Тэрний эсрэг ард түмэн дуурчлах байх ёстой. Дуурна гэдэг маань л өдр болгон талбай дээр очиод чулуу шид гэсэн үг ерөөсөө биш. Галдан шатаа гэсэн үг ерөөсөө биш. Америкт нөгөө нэг манайхны арчлын одоо үлгэр жишээ болж ярих туфта тэр Америкт иргэдэн жагсчил байдаг штэ үгээ хилжил байдаг тэлэг барьж байгаа шууд шоронд хийдгүү. Гэхдээ ард юм үгээ хэлэхгүй л энэ нөхдүү чинь айхаа болчиход байна. Тэрбүүмаар нь идээд байна. Тэрбүүмаар нь устгаад байна. Салхинд хийсгээд байна. Харсаар байтэр нүдэн дээр баяжаад байна. Бүр харсаар байтэр. Оо над тал дангуч байхгүйгээ ярэ сууж байгаа. Бодит байдлаар худлаа.
За дараагийн юм дээр мэдээний нэвтрүүлэг дуусахад тун ойртож जैन. За өнөөдрийн таймс цаг юмэн юун дээр юу гарсан байна харъя. Амьдд маань хүчнтэй гэрээслэл өргөс торны цаана бойж хүүхэд өрөвдөлтөө Япон улсад төрийн банкны картаар гүйлгээ хийх боллоо. Ипотекийн 10% зээл хизээнээс хэрэгжих вэ? За тэр үл хизээ хэрэгжихгүй хоо. Тэр мянгуужин тэрийг үл мэдчихээн хоо. За дараа нь юу вэ? Мөнгө хязгаарлан улсын их хурлын гишүүдэд захидлыг илгээжээ. Монголын мэрэгжлийн боловсролыг дэмжиж буй эдгээрийн засгийн газарт талархал илгээе. За Тэлэхан нэг хэсгийнхаа цалин хассан болж аргалаад үрдүн гарахгүй. За Монголд болох Division Mongolia тэмцээнд Максим Гроссман оролцохоор ирж явна гэв. За нэг хүн уцтаад байна. За таныг сонсож байна. Та шууд уцаар холбогдлоо. Байна уу? Таныг сонсож байна. За. Харин дүр юу? Харин. Та зургатынхаа дуг бүр мөсөө хаачаад уцаараа ярихгүй юу? Та зургатынхаа дуг бүр мөсөн хаачаад уцаараа ярихгүй юу? За, сонсож байна таны. За, чи ихэн бодолцой өрөө. Мэдээ, чихүүдэн дэс папа түшүүлэн юу яах вэ? Сургууль хүмүүс хүн болдох та. За, гайгүй үсттэй. Анхаарал төвтэй. Чи бодолцой. Та чи шүүхтэд тантаа юу хүн ялдах юм баггүй юу? Гэвь би батлуулах шүүхтэд ялчлаа шүү дээ сая. Артми юм атантай хутгай идэх бол доош юм байгаа. За. Артми юм гэрэн дээр бүгд хутгай юм байхгүй юу? За тэгэхээр бас зургатаараа хамаагүй нэг хүнийг хилүүлээд ахаар нөгөө хүмүүс маань хэтэрхий гомдох байлгүй дээ. Гэтэ тэрийг буруутай үггүйгээр нөгөө шүүх шийдэн Монгол улсын шүүх. Аа тэрэнд бол би итгэж байгаа. За засаг дарга нарын цөөлөх санал гарваа гэсэн бас нэг зүйл гарсан байна. Тэгэхээр өнөөдөр хаан уул дүргийн иргэдийн төлөөллийн төлөөлөл хэвлэлийн хурал хийсэн гинэ. Уг хурлаар засгийн газрын 12.190 тоот дөрчлөлт оруулалт нийслэлийн болон хаан уул дүргийн засаг даргын орлогч илүү орлогч нарыг чөлөөлж төсвийг хэмнэх саналтай байгааг хэллээ гин. Тэд уг сандаа ерөнхий сайд сайхан бэлэг төргүүлэх болсон гинэ. Нийслэлд хотод Батүулийн орлогч 6 орлогч дарга байгаа. 4 цалин авахгүй эх орныхоо төлөө сайн дураараа ажилладаг гэдгийг цалин гуугаар дүүргүүдэд 2-4 буюу нийслэлийн хэмжээнд нийт 33 засаг даргын орлогч ажиллаж байгаа гинэ. Төсөв хүнд үед дүүргийн орлогчдыг цөөлж, хуулийн дагуу чөлөөлж зардал хэмнэх шаардлагатай. Ингэснээр 600 хүүхдийн жилийн хүнсний зардал эсвэл 987 хүүхдийн хоолны нэмэгдлийг шийдвэрлэх боломжтой гэдгийг хан уул дүүргийн тэр иргэд хэлсэн байна. Иймд хан уул дүүргийн иргэд нийслэлийн засаг даргын 13 оны тоо цахимжийг хүчингү болгож засгийн газрын 12 оны тогтоолд өөрчлөлт оруулж хуульд нийцүүлэх саналыг ерөнхий сайд хөргүүлэх ажээ гэн. Тэгэхээр мэдээж бол энэ арай дэндэж байгаа. Энэ орлогч нарын тоо одоо дөнгөж сая арцсан намуу ямар шийд гаргасан гэхээр 16 оноос эхлээ 16 оны 8 сараас үе дараа жилийн сонгуулиас эхлээд сонгуулийн дараанаас эхлээд 15 яамтай биш одоогийнхтойгоо адилхан 9 яамтай эргээд болёо гэсэн. Урд нь төртөө зүгэл 9 яамтай ажиллаж байсан. Арцсан нам яагаад 15 болгосон бэ гэхээр яам байгуулжгаад нөгөө бялуу хуваах хүмс нь ихтэйд байдаг хүн болгонд нэг яам өгөх гэж юм гисэн. Одоо тэгээд өөрөөсөө 16 онд унхаа мэдж байгаа мó яаж байгаа дараагийнхаа нөхдөд та нар баг эдээ гэд одоо ингээд 9 яамтай болох. За тэгэхэд их хурлын гүшин Хүрл Баатар ингэж хэлсэн байна өнөөдрийн их хурлын чуулган дээр дараа жилийн 8 сараас биш одоо энэ оны эхнээс эхлээд 9 яамтай болох хэрэгтэй гэсэн байна. Өнөөдөр улсын их хурлын чуулганы үдээс хойш хурлдаанаар 16 оны төсвийн төслийг үргэлжлүүлэн хэлцээд хоёр дахь шатны хэлцүүлэгт шилжүүлсэн гинэ. Мөн инх төвшин Асемийн уулзалтанд хөрөнгө төсөлж байгааг дэмжиэд гэхдээ энэхүү уулзалтыг далимжууд илүү хөрөнгө мөнгө гаргах гэсэн оролдог байж болохгүй гэсэн та бүгд санаж байгаа бах. Германы Maybach гэдэг алдартай Бенц машин байгаа. Тэр бол баруун Германд юм уу одоо шинэ барууны орнууд үнэхээр супер тасарсан тэр мөнтнүүд ундаг Maybach гэдэг юм машин байдаг. Манай Монголд Эрдэнэүлэг гэдэг хүн ганц хүн байсан юм одоо байгаа. Гэтэл Асемийн орнуудын 50 одоо ерөнхийлөгчд зориулаад нэг бүр нь $300,000 үнэтэй уу Монгол мөнгөөр
600 сая төгрөгийн үнэтэй машиныг, нэг машин 600 сая төгрөгийн үнэтэй машиныг 50 шигээр оруулж ирсэн засгийн газар. Тэгээд нэг 3 хоног Улаанбаатарт хурал хийгээд явхын хооронд 50 ийм сайхан машин оруулж ирсэн. Тэгэхээр бодоос дараа нь тэр 50 машиныг одоо яах юм бол байцууд нь хуваагаад авах уу, их хурлын гишүүд унах юм болов. За дараа нэг юм цалинтай холбоотой асуудлыг хэд хэдэн гишүүн тодруулж сангийн сайдаас лавлахад болор сайд эрэх хонд улсын улс төрийн өндөр албан тушаалтнуудын цалин 30% хүртэлх бууруулах ажил хэвээр үргэлжлэнэ. Төсөв сайжирсан үед цалин нэмэх асуудлыг хөнднө. Төрийн албан хаагчдаа цомгтохоор илүү хувийн хөвчлөл рүү шилжүүлэх бодлого барьж байна. Үүний зэрэгцээ ажлын байрны давхурдал маш их байна гэдэг ингээд. Уггүй тийм л байсан юм бол 12 он засгийн эрхэнд арчсан нам гаргаад яагаад энэ төрийн албан хаагчдын тоог ингэтэл нэмсэн юм бэ? Арчсан намынхаа гишүүдээр ман намынхаа бүх гишүүдийг халж агаад арчсан намын өчнөө авсан. Ман нам нь гараад ирэхээр арчсан намын гишүүдээ халж агаад өөрийнхөө гишүүдийг тавьдаг байсан. Яг тийм нэг ялгаа бий. Хүмүүс ярьж байгаа. Ман намын үед бас учиртай иддэг байжээ. Хулгайч өгвөл ялгааг бол хулгайч тэтэр. Гэхдээ учиртай иддэг байж яаж иддэг байсан бэ гэхээр бас нэг хоолны халбаар зугуухан бас нэг хичих нүүртэй иддэг байсан байна. Аа жоохон энд тэндээс нь хаана боломжтой байна гэд. Арцсан намын үед 8%-аар өмцөм идж яана гэж ярьдаг болсон. Энэ үнэн үгүй үнэн. Хүн болгон тэгж ярьж байна. Арцсан намын гишүүд нь ч өөрсдөө ярьж байгаа. Энэ арай дэндээд байна манай энэ дарга нар болохоо байгаад юм. Тэгээд өнөөдөр магадгүй том утгахгүй сайхан бэлгийг солиод амар жаргалыг ерөнхий сайд болгож магадгүй. Хэцүү үед нь амар жаргалыг тавьдгийн. Тэгээд тгсээ хосчдаг. Үнэхээр Монголын төрд арцсан нам гараад ирэхээр самраад дуусчихэйн. Хаа бай нөгөө зоргийн хэрэг илрэх. Монгол ардын хувьсгалт намыг засгийн эрхэнд байхад зоргийн хэрэг илрэхгүй л гээд арцсан нам ярьдаг байсан шүү дээ. Тэгвэл 12 оноос хойш өнөөдөр тэр төрийн 3 өндөрлөг нь бүх юм өнөөдөр арцсан намын эрх мэдэлд байна. Яагаад зоргийн хэрэг илрэхгүй байна гэж асуумаар байна. Дөнгөж саяхан 17 жил нь өнгөрлөө. Ингээд үзэгчтэй өнөөдрийн нэвтрүүлгийг та бүгд төрөгсөн сэтгүүлч бас шудраг иргэдийн фронтын тэргүүн эсвэл би одоо бассейны захирагч гэж хэлэх юм уу ажиллаа удахгүй авах хэрэгтэй. Батуулын тушаал гаргаж өгдөггүй дээд шүүхэн шийд гаргачаад байдаг. Тэгэхээр энэ нэвтрүүлэг маргааш үдээс өмнө давтна. Маргааш орой 20 цагаас 21 цаг 30 минутын хооронд дараагийн зочинтойгоо уулзъя. Манай нэвтрүүлэг DD шантенер, Sky сувгаар, мөн сансар сувгаар шууд та бүгдэд хүрч байгаа. Том утгагүй Univision-д бас орох бах. Манай телевизийн ард ямарваа нэгэн улс төрийн хүчин том олигарх баян хүн байхгүй. Баярлалаа үзэгчдээ.